За сэмц ханаа өнөөдрийн лайв хийлэр та нартаа хардлтын үед өөрийгөө ямарваа нэгэн байдал тийм ээ эвгүй байдалд оруулахын тулд ямар арга хэмжээнүүд авах вэ гэд маш олон охтууд юм надаас асуудаг. Тэр асуултанд хариулах гээд энэ лайв видео хичээлийг хийж байна. За тэгэхэд намайг танихгүй хүмүүст өөрийгөө танилцуулаад миний нэр Цэцгээ. Би Герман улсад Life and Love Coach чиглэлээр ажиллаж амьдарч суралцдаг тийм нэг юм гэдэг баамаа. За тэгвэл тийм ээ хардлтын үед бид дандаа өөрсдөө эвгүй байдалд оруулчихад байдаг. Дараа нь бүр тэрийг бодхоос ичдэг тийм цочмог сэтгэл хөдлөлийн байдал илэрдэг тийм ээ. Тэгэхээр энэ бүхэнд орохгүй тулд бид нар одоо яагаад би хардаад байдаг юм бэ гэдэг учраа эхлээд олох хэрэгтэй болдог. Тэгэхээр яхаа ихэнх хардлтыг хүмүүс одоо тийм ээ хувь хүний хөгжлийн талаас нь тайлбарлахдаа юу гэж тайлбарладаг вэ гэхээр энэ бол өөртөө итгэх итгэл дутсантай холбоотой юм а гэж тайлбарладаг. За хэрвээ өөртөө итгэх итгэл дутсан бол тэрийг тийм ээ хувь хүний хөгжлийн замаар өөртөө итгэлийг өөртөө суулгаж болно өөр өөрийгөө хайрлах. Хайрын замаар өөртөө тийм ээ итгэл гэдэг ямиг өгч болдог. Аа тэгтэл айл хэзээний ямарваа нэгэн байдлаар тийм ээ бүр 6 сартай хүүхэд хүртэл ингээд ээжигээ аавыгаа бусдаас харамлах ч юм уу тийм тохиолдлууд илэрдэг. Тэгвэл 6 сартай хүүхдэд ямар өөртөө итгэхийг итгэл дутагдах юм бэ? Яахаар юм бэ гэдэм бэ гэж асуух хүмүүс хүртэл байдаг тийм ээ. Тэгэхээр яг энэ нь юутай холбоотой вэ гэхээр зэрэг энэ бол угаасаа бидэнд бас байдаг өгөгдөл. Энэ нь юу вэ гэхээр хин нэгнийг алдах вэ? Миний гэсэн хайртай хүнээ би бусдад алдах вэ гэсэн айдас юм ба. Тэгэхээр магадгүй бидний 80-90% нь өөртөө итгэх итгэлтэй холбоотой байлаа гэхэд энэ тийм ээ 10-20% нь бол түнтэй холбоотой биш замаар үүсдэг. Тийм одоо хардлтын тийм одоо учир утга байдаг байхны. Тэгэхээр яг амьтад хүртэл одоо ямарваа нэгэн байдлаар сүрэг рүү нь өөр янзын тийм ээ эрэгчэн эсвэл эмэгчэн ороод ирс үед хөөдөг, туудаг, хацдаг тийм байдлууд илэрдэг. Энэ нь яг вэ гэхээр миний нийгэмдээ эзлэх байр суурийг минь өөр нэгэн надаас булаагаад авчихны гэсэн илрэл болдог байхна. Тэгэхээр энэ бол бас тийм өөртөө итгэх итгэл гэдэг юмтай бол ер холбоотой гэж үздэг байхна тийм ээ. За тэгвэл одоо хамгийн түрүүнд би ингээд хардаад ах юм бол ямарваа нэгэн байдлаар би өөрийг ингээд би заримдаа хардаад муухай байдалд орчиход ах юм а яах вэ гэж ингэж боддог хүмүүст би энэ одоо зөвлөгөө өгье гэж бодож байна. Тийм ээ хамгийн түрүүнд ингээд чи хин нэгнийг хараад эсвэл чиний нөхөр чин тийм ээ одоо чиний нүдэнд одоо их эвтэйхэн аттрактив айл эсвэл одоо тийм дур булаам эсвэл чиний байгаагаас илүү сайхан гоё үстэй айл эсвэл сайхан биеттэй одоо юу ч байдгийн тийм чиний нүдэнд хартаж болох эмгэгтэй те чамтай харьцдагаас илүүтэйгээр одоо илдгээр харилцаад найлангаа харьцаад айл эсвэл ойрхон ойрхон смс бичээд ингэж байх үед бол ялцчихгүй эмгэгтэйчүүдэн буюу их нэрүүдийн найз охтуудын дотор тийм хардлт гэдэг юм өсч босч ирдэг. Тэгэхээр яг хамгийн түрүүнд бид нар за би хардаад байна шүү. Би ямарваа нэгэн байдлаар хартах гээд байна. Яг нөгөөнийг хартахад үүсдэг тэр тийм айцсан мэдрэмж надад би болж ирж байна гэдгийг бид нар яах вэ гэхээр өөртөө хүлээн зөвшөөрөх ёстой байх. Нэгдүгээр алхам байна бид нар би хардаад байна гэдгийг өөрөө мэдэж хүлээн зөвшөөрөх. Тэгэхээр яг өөрийгөө тийм ээ би хардаад байна би одоо энийг мэдрээд байна гэдгийн хамгийн сайн тал нь юу вэ гэхээр зэрэг би хэрвээ энийг мэдэрх юм бол энэний эсрэг өөртөө тийм ээ ямарваа нэгэн байдлаар эвгүй байдалд орохгүй байх арга хэмжээ авах боломжтой байдаг байхгүй а тэгээд чадаагүй тохиолдолд яадаг гэхээр бүгдээрээ яг үннийг хэлэхэд өөрийгөө буруутгаад тийм ээ би л юм арчаагүй те энэ харж гинүү энэ бичлцэж байгаа эмэгтэйг нь харж гинүү намайг бодвол гоё одоо юу ч байдгийн тийм ээ одоо дөнгөж төрсэн ээжүүд аль эсвэл хүүхдээ хараад гэртээ суу байгаа ээжүүдийн өөртөө итгэх итгэл гэдэг хамгийн доошо татагдсан байдаг учраас яг энэ үед юу гэж боддог вэ гэхээр би л арчаагүй те миний л мом мухаа гих гэсэн те өөртөө маш их мухаа гин буруугийн мэдрэмж өгдөг. Энэ гин буруугийн мэдрэмж гэдэг ямиг бид өөртөө өгөхөд ирэхээр өөртөө итгэх итгэл гэдэг юм а бид хамгийн муухай нь ингээд бүр доош нь татаад тэрнээс гарч чадахгүй байдалд хүрчдэг. За тэгвэл нэгдүгээрт хардаад байгаагаа бид нар олоод хүлэн зөвшөөрч хэлгэн. За тэгвэл хоёрдугаарт бид нар хамгийн их одоо тийм ээ бидний буруу гэдэг юм юу вэ гэхээр хардлтын үед тийм цочмог сэтгэл хөдлөл гаргадаг. Тэгвэл энэ хардлтын үеийн цочмог сэтгэл хөдлөлийг би гарахгүй юм шүү гэдэг байдлаар бид тэр асуудлаас зайлсхийх оролдлого юм ба. Тэрний юу их тэр зэрэг хэдийгээр бид нар энэ те хардлтын одоо тийм энэ цочмог сэтгэл хөдлөлийг гарахгүй гэж бодсон ч гэсэн заримдаа бид гаргачихдаг. Уурлаагүй юм шиг царилчаад уурлаад байдаг тийм ээ гадагшаа хүн рүү хин нэгэн лөө одоо бали эли явъя ч юм уу нөхрийг ангил тий янз бүрийн юм дээрээс ямар учир нь мэддэхгүй уурлсан да аль эсвэл хардсан да. Тэгэхэд яг энэ байдлыг
гарахгүй тул бид яах вэ гэхдээ зэрэг гуравт халах маяг хийх юм байна. Бид яг тархиндаа тогт одоо би болж байгаа бодлын кино гэж ярьдаг тийм ээ. Тэр киногаа бид таслан зөксөх юм аа. Магадгүй чамайг тийм ээ залуу насанд чиний нөхөр чинь аль эсвэл өмнөх хосын амьдрал чинь хий нэгэн хуурсан байж болно. Хэрвээ чи тэгж хууртагдсан нэгэн бол чиний ихтгэл гэдэг юм маш нэмгэрсэн байдаг байхгүй юу? Яг энэ үед хин нэгэн одоо тийм ээ чиний хайртай хүн өөр бүсгүй та уулзах аль эсвэл одоо тэр айцыг иргэн сэргээгээд эргэж зэрэг чиний дотор яг тийм төгшүүрийн аян үүсээд чиний тархинд юу гэж бодол ордог вэ гэхээр аа ингэж жаад яваад өгдөг, ингэж жаад намайг орхиод явждаг, ингэж жаад энэ хүүхэнтэйгээ нийлээд явждаг гэдэг яг тэр бодлын кино гэдэг юм гарч ирдэг. Тэгэхээр яг гурав дахь юм нь болохоор энэ бодлын киног бид нар бүр яг стоп гэдэг одоо тийм ээ команд өгч жаад талсан зөксөх хэрэгтэй байна. За тэгвэл энийг талсан зөксөөснөр яах вэ гэхээр дөрөв дэх алхамлуу орж байгаа. Тэр нь юу вэ гэхээр тархинда бид нар тархиныхаа муухай бодлыг талсан зөксөөсөн бол тархинда шал ондоо гоё бодлуудаар одоо тижээх бодлуудыг өгч эхлэх байхгүй юу? Тэр нь юу вэ гэхээр энэ хүн надад л хайртай, надад анх тэгж хайраа илчилж байсан. Бид хоёр яг үннийг хэлэхэд хамгийн сайнаар зөгцсөн хосууч шүү дээ гэдгийг тархиндаа ингэж батлахын тулд дандаа тархиндаа тэр гоё бодлуудыг сэргээж өгнө. Яг үннийг хэлэхэд айдас гэдэг юм байна, тийм ээ. Би одоо энэ хүн миний нөхөр намайг орхио явуучих гэдэг миний нөхөр энэ хүүхэнтэй надтай харьцдагаас илүү дотны харьцаад байна гэсэн бодол гарч ирж байгаа үед бидний итгэл гэдэг юм бүр дөршилчдөг байхгүй яг үннийг хэлэхэд айц итгэл хоёр чинь яг эсрэг чиглэлдээ явж байдаг юм. Тийм учраас бид нар айцсаа дарахын тулд итгэл өгсөн хайрын бодлуудаар тархиад ижиж эхэлж байгаа. Тэгэхээр яг итгэл өгнө. Тэрний юу байж болох вэ? Бид хоёр энэ хорвоо дэлхийд хамгийн гоё цогцсон хос шүү дээ. Миний хайр тийм ээ миний тийм юм дуртай шүү дээ. Тим юм л дуртай юм чи энэ хүн надтад л хайртай. Анх надад тэгж хэлжсэн шүү дээ. Тэгээ яг тэр үеийн тийм ээ хамгийн гоё үеийн хам бодлуудаар тархиад ичээ. Яг ингэснээр бид яадаг вэ гэхээр тархинда тийм энэ хүн надад хайртай гэсэн баталгааг өгч яадаг байхгүй. За тэгээд ингэж чадсан цагт чи ямарваа нэгэн байдлаар эвгүй байдалд орохоор үйлдэл хийхгүй үг хэлэхгүй тийм ээ. Өнөө хүний дэргэж гэсэн өөригөө тийм ямарваа нэгэн байдлаар ичгүүртэй мэдрэмж авах тийм байдалд оруулахгүй маа. За тэгвэл зарим бүсгүйчүүд маань юу гэдэг вэ гэхээр би юусе тийм ээ үргэлж хардаад байна. Үргэлж хардаад ингээд бүр ингээд хосын харилцаанд бүр аюул учруулад байна. Одоо энэс болж маний гэр бүл бараг салахтаа тулж байна. Маний нөхөр одоо бүр одоо залхасандаа надаас явахтаа тулж байна. Ямар ч учир шалтгаан байхгүй байх чи хардаад байна гэд одоо ингээд бүр надтай дуурхаач байла. Энэ яасан бэ гэхээр өнөө бидний хардалт гэдэг юм чинь нэг ёсондоо дадал зуршил болсон байгаа байхгүй юу? Тэр бидний юутай холбоотой гэхээр хүүхэд насанд тий бидний олж өссөн туршлагат амьдралтай маш их холбоотой байдаг. Тэр нь юу байж болох вэ гэхээр хардалт гэдэг чинь хайрын нэг хэлбэр шүү дээ. Харгуу хайр гэж юу ийсэн юм бэ, тийм ээ? Бид нар тийм юмнуудыг дандаа олж мэдэж өсдөг, тийм өгүүдийг сонсож өсдөг. Тэр утгаараа бид яадаг вэ гэхээр хар бол хайрын илчлэх нэг хэлбэр гэсэндээ худлаач гэсэн хардж байдаг. За чи хайчаад ирэв. Ямар хүүхэнтэйгээ уулзч байгаа дээр. Тэ ажлынхаа нэг тэнэг хүүхнүүдтэйгээ яваарай чи. Гэх мэтэр ингээд ер нь тоглоом шоглоом болоод ингээд баян хартаад байдаг. Яг энэ байдлыг бид нар өөрийнхөө амьдралд дадал зуршил болгоод ингээд хөвшүүлчих юм бол хизээний гин цагт энэ чи хил хэмжээ хязгаар гэдэг юм хитрээд ирэхээр яхав. Та хоёрын амьдралын бүр ерөөсө там болгож хувирах болчихдг. Чи энэ байдлаас өөрөө гарах арга замаа мэдтгүү. За тэгэд хэрвээ үнэхээр энэ чиний амьдралын хосын амьдралд аюул учруулад байгаа бол хамгийн түрүүнд чи өөр дээр юуг олж мэдэх вэ гэхээр би ер нь яагаад ийм их айцсан юм бол яагаад би хардаад байгаа юм бол гэдэг учир шалтгаан олж мэд. Учир шалтгаан. Тийм ээ энэ учир шалтгаан юутай холбоотой байж болох вэ гэхээр магадгүй чамаа хүүхэд насанд чинь жоохон байхад чинь ээж аваар чи салсан байж болно тийм ээ. Тэрнээс хойш ээж чинь одоо юу ч хийдгийг авч өөр хүнтэй нийлээ явц одоо чи ээж нь л хүүхэд аавтайгаа уулзах хэрэггүй гэсэн байж болно. Тэгээд чиний дотор аавууд өнөөдрөөс маргаашийн дотор ингээд хайртай хүний орхио явчих тийм байна. Хайр гэдэг чинь өстой худлаан байна гэдэг бодлыг үлдээсэн байж болно. Аль эсвэл аав ээж хоёрын чинь хин нэг нь чиний маш их хайрлаж исэн хүн өвчний улмаас зурдын одоо аюулаас бас нас бараад ч юм уу чамайг орхио явсан байж болно. Тэр үед чиний тархинд юу хөө ихэр хайртай хүмүүс минь орхиод явж тийм ээ харин хайр гэдэг миний зүрхэнд үлдсэн байгаа гэдэг ямиг чи олж мэдэрдэггүй байхгүй тэрийг чамд хинч тайлбарлаж өгөөгүй байдаг. Тим үед яах вэ гэхээр хүүхэд маш их айцтай өссөдөг. Ахич би юм аюулд ормооргүй шүү. Ахич би энэ муухай өвдөлтийг мэдэрмээргүй шүү.
Яг ингэсэн үедээ хүн яах вэ гэхээр хяналт шалгалт гэдэг юм хамгийн ихээр хийж эхэлдэг. Яах вэ нөхрийн утсыг шалгана. Намайг өвтөхөөс нь өмнө энийг барьж аваад тассан зогсоё гэдэг тийм амар бодол толчдаг. Үргэлж нөгөө хүний тиймээ цагтна, цагийн бүрдэх нь, утсанд нь GPS суулгана. Одоо ямар ч хэрэггүй үед нь одоо утсыг нь булаацалдаж чи би үзэх ёстой, чи надад үзүүл гэж одоо шаардах маягтай тийм ээ. Яг ингэж ирсэн бол чи яг өөрөөсөө асуу. Би яагаад ийм их айцтай байгаа юм бэ? Яагаад надад юу нэг айц үүдгийг энэ надад хөөхд байхаас үүссэн юм уу? Аль эсвэл хин нэг нь надад миний одоо тийм өмнөх хосын амьдралд намайг хуурч мэхэлснээс болж би майцтай болцсон юм уу? Аль эсвэл аав ээж минь салсан юм уу? Аль эсвэл найз нар ойр орчны минь ах дүү нарын минь хувьд ийм юм амьдралд давтагдаад байдаг юм уу? Энэ миний амьдралд заавал байх ёстой зүйл юм уу? Өөрөөсөө асуу, тийм ээ. Яг ингэж өөрөөсөө асуугаад учраа олж мэдсэн тохиолдолд яах вэ гэхээр ерөөсөө энийг эмчлэх боломжтой байдаг байхгүй. За хоёрдогт яах вэ гэхээр ер нь итгэл гэдэг юм аа яаж ихсэх вэ гэдэг дээр анхаарна. Би танарт хэлсэн тийм ээ айц, ганцаараа үлдэхээс айх айц, хин нэгнийг алдах айц. Энэ бүхний улмаас бид нар хартаад байдаг юм аа гэж. Тэгвэл айцын эсрэг юм юу байх вэ? Итгэл. Тэгвэл би итгэлээ хөгжүүлэх ёстой болж байгаа. Итгэл тэгэхээр юу байж болох вэ? Өөртөө итгэлээ хөгжүүлнэ. Дээр нь өрөөлд итгэх итгэлээ хөгжүүлнэ. Өөртөө итгэх итгэлээ чи хөгжүүлж чадсанаар яах вэ гэхдээ зэрэг өрөөлийг бас яг тэр шиг итгэж чаддаг болдог байхгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд өөртөө итгэх итгэлийг хөгжүүлэх ямар дасгалууд байна? Өөр өөрийгөө хайрлах ямар аргууд байна? Тийм ээ, ингэснээр би өргөлд бас тэр итгэлийг яаж өгч чадах вэ? Энд дээр бол маш олон янзын аргууд байгаа, маш олон янзын эмчилгээний хэлбэрүүд байгаа. Тэгэхээр энийг та нар минь одоо өөрсдөө хайгаад олж болно. За тэгэхээр хамгийн сүүлд яах вэ гэхдээ зэрэг нэгэнт өөрийнхөө өвчрийг олсон бол тийм ээ. Эннээс болоод яж магадгүй юм байна гэж бодсон бол хайртай хүнтэйгээ ярилцсан, хостойгоо ярилцсан. Юу гэхээр яг надад одоо чиний тусламж хэрэгтэй. Би амьдралаа тийм ээ ийм тамийн байдалд оруулад байна. Энэ амьдралаа чиний эрх чөлөөг би ингээ боогод байна. Яг энийг би хайж олохын тулд би өөртөө ажиллах хэрэгтэй байна. Би өөртөө ажиллахын тулд ийм сургалт авмаар байна. Өөртөө ажиллахын тулд надад жоохон цаг хэрэгтэй байна. Тийм ээ, тийм учраас чи надад туслаач. Энэ бүхэн чивд хоёрын амьдралын хосын хамгийн сайхан харилцааны төлөө шүү дээ. Үр хүүхдийн сайн сайхны төлөө шүү дээ гэж хэлээд өөрт байгаа нэг эмзэг сэтгэл гэж үүдэх тийм ээ. Тэрийг нь илчлэх тийм алхам ба. За тэгэхээр яг энэ гурван алхмыг хийгээд чи өөргөө эмчилж чадсан цагт чи өөртөө итгэх итгэл гэдгээ ихсгээд өрүүлд итгэх итгэлийг бүр ингээд бүр сохор юм шиг итгэж чаддаг болно. Ингэсэн цагт яг өрүүлийг чи хайраараа ингээд тийм ээ. Хайр гэдэг юмараа чөлөөтэй эргчлөөтэй явуулдаг. Одоо ямар ба нэгэн эргчлөөг нь мэдрүүлж чаддаг. Тийм нэгэн хүн болох чадалтай байгаа юм аа. За тэгээд оختудаа бүгдээрэнд нь одоо би эрчүүч гэсэн ба сонсч л авах үечлээрээ бүгдээрэнд нь амжилт хүсье. Хэрвээ яг хартаад ирэх үедээ тийм ээ төрөний дөрөн алхмыг өөр дээр хэрэгжүүлээд үзээрэй. Болохгүй бол энэ харталт гэдэг миний амьдралд ямар ба нэгэн байдлаар байнгын болцсон юм байна. Энд дээр ажиллая гэсэн тэгээд дараагийн алхмуудыг энэ бас хийгээд үзээрэй цаа. За тэгээд дараагийн хичээл болтол та нартай баяртай гэж хэлээ да. Баярлалаа.